ААТ-аас баталгаажуулсан, хэрэглэж байсан тоног төхөөрөмжүүд. Бид тэдгээрийг өндөр стандартын дагуу үзлэг хийж сонгодог. Машин бүр 5 хүртэл жилийн насжилттай байх ба чанар бүтээмжийн хувьд шинэ мэт болдог. Машинуудад өндөр зэрэглэлийн засвар үйлчилгээ хийгдэхээс гадна засвар үйлчилгээний түүхийг үүсгэдэг. КАТ-аас баталгаажуулсан, хэрэглэж байсан машинуудад өндөр стандартын дагуу 140 хүртэл цэгт тусгай үзлэг хийгддэг. Үүнд бүхээг, газартай харьцах эд анги, явах эд анги, дугуй, цилиндр ба шланг, толь ба гэрэл гэх мэт эд ангиудыг КАТ-аас баталгаажуулдаг. Засварлагдах бүх хэсгүүдэд КАТ чанарын баталгаатай сэлбэгүүд ашигладаг. Засвар дууссаны дараагаар тоног төхөөрөмжийг хамгаалах төлөвлөгөө гаргадаг ба хүч дамжуулах эд анги, цилиндр болон бусад 70 гаруй том эд ангиуд тус төлөвлөгөөнд хамрагддаг. Энэ бүхний эцэст КАТ-аас баталгаажуулсан машинууд бий болдог юм. Шинэ мэт бүтээмжийг бид баталгаа болгож байна. Вагнер Аз тоног төхөөрөмж.